Булчингийн дасгал гэхээр хамгийн түрүүнд биеийн аль хэсэг таны санаанд бууж байна вэ? Мэдээж гэдэсний булчин гэж хариулах хүн олон байна хаа. Гэвч хэвлийн хэсгээрээ хит их таргалж, харвин сууснасаа болоод гэдэсний булчин чангалах дасгал буюу гэдэсний таталтыг тэр бүр бид зөв сайн хийж чаддаггүй. Тэгвэл яг одооноос эхлээд гэдэсний таталт хийх амархан бас зугаатай боллоо. Учир нь ТV Market дэлгүүрийнхэн гэдэсний булчин чангалах сунгалтын зориултын төхөөрөмжөө огцом хямдруулж 69 мянган төгрөгнөөс 29 мянган төгрөг болгон хямдрууллаа. Энэхүү төхөөрөмж нь ижил төрлийн бүтээгдэхүүнтэй харьцуулахад овор хэмжээ багатай учраас гэрт зай талбай эзлэхгүй, ажил дээрээ ч хэрэглэх боломжтой. Төхөөрөмжийг ашиглан дасгал хөдөлгөөн хийснээр гэдэсний таталт хийх илүү хялбар болж, гэдэсний булчин чангарч, унжиж суларсан харвин арилгахаас гадна хөдөлгөөний дутагдлаас болж үүссэн нурууны өвдөлтийг эдгэж, нуруунд үүссэн деформац гажгийг эмчлэх боломжтой. Мөн төхөөрөмжийг ашиглан йогийн дасгалуудыг ч төвөггүйхэн хийх боломжтой. Гэдэсний таталтын төхөөрөмж нь бариул, толгой тавих хэсэг, суух хэсэг, нурууны хамгаалтын зөөлөвч гэсэн дөрвөн хэсгээс бүрднэ. Бүтээгдэхүүнийг ашиглахдаа төхөөрөмжний доод хэсэгт байрлах зөөлөвчөн дээр суугаад хөлөө өвдгөөр нь нугалж, нуруугаа ихц болгон толгоогоо дээд хэсгийн дэрэн дээр байрлуулан сууна. Ингээд төхөөрөмжний хоёр талд байх бариулаас барин арагш аачмаар хэвтэж өгнө. Эхний удаад дасгал хийхдээ арагш наалч хэвтсэний дараа хоёр талд байх бариулны тусламжтайгаар босч ирэх бол тогтмол дасгал хөдөлгөөн хийснээр яваандаа бариулаас барих шаардлагагүйгээр дасгалаа хийх боломжтой болно. Энэхүү үндсэн дасгалаас гадна гэдэсний булчинг илүү үр дүнтэй чангалах, биеийн сунгалт болон нурууны суултанд эергээр нөлөөлөх дараах дасгалуудыг хийх боломжтой. Төхөөрөмжний толгой тавих хэсгийг өөрийн биеийн хэмжээнд тохируулан хэрэглэх боломжтой төдийгүй төхөөрөмжийг бүх насныхан хүссэн үедээ хэрэглэх боломжтойгоороо давуу талтай. Ингээд үзэгч та бүхэн урд нь 69 мянган төгрөгөөр худалдаалагдаж байсан энэхүү төхөөрөмжийг яг одоо 7011 70 91 дугаарын утсанд холбогдож захиалгаа өгснөөр ердөө 29 мянган төгрөгөөр худалдан авах боломжтой.